Өглөөний мэдээ зэгчтэй кофе, цай, нექტрэлэг уламжлалт зөөр та бүхэнд хүргээд билэн басан байна. Бид бүхний ярилцсаар хурлц ирсэн эртэн мөнддтэй зэрхнө та бүхэнд танилцуулъя. Чингэл самбогийн төв интэргэн адгад хурлц ирсэн байна. Өглөөний мэд сайх амарснаа. За баярлалаа өглөөний мэд тэргийн үзэгчтэй сүлийн мэд тэргийн. Тэгэхээр бас гаргэ өглөө бүр үзэгч бүхэндээ бас Чингэл самбогийн төв интэргэн адгад хурлц ирээд та бүхэндээ тодорхой мэдээллүүдийг хүргдэг байгаа. Тэгэхээр энэ л өнөخت бас ер нь яг хүмүүс бид бүхэн за сүнс өртөнцигэл ярьдаг а нэг талд нь байдаг гэдэгт итгэдэг а нөгөө талд нь хүмүүс байдаггүй гэдэгт итгэдэг. Тэгэхээр альваа нөгөө нэг орчлон ертөндс төр байгаа асуудал бүхэн хоёр талтай гэж ярьдаг л да. Тэгэхээр юу нь яг сүнсийн ертөндс гэдэг зүйл хэр том агуу юм бэ? За магадгүй одоо сүнсийн ертөндс байдаггүй гэж итгэдэг хүмүүст зөвлөж тайлбарлаж ингээдэр ойлгуулах юм бол юу гэж хэлэх вэ? За одоо сүнсийн ертөнциг бол үү гэдэг дааго олег хата химжээд яг төтөн химжээтэй ч гэдмөн одоо чинь ингээд энэ аяхта цай бол нэг 100 грамм авна шийдчихээх яг одоо хилчхэн одоо хайшаа байдгийн. Тэгэхээр гэхдээ ерөнхийдөө болоод ерөнхийдээ энэ чи бол яг нөгөө хүн чи ер нь бол ингээд юм энерги бас ингээд далаад ерөнхийдөө хөвж идэх, сэнсэр өгтөр ууч бүгд ерөнхийдөө нэг юм энерги нөлөөлөж байгаа шүү дээ. Энерги хөл бөх цөл байхгүй ч гэдэг. За дээрэн сүнс байхгүй гэдээ аваад үцхээр одоо бид чинь яг ингээд өөрийнх нь сэтгэлийг гаргаж ирээд За чин сэтгэл яг ямар өнгөттэй, ямар хэмжээтэй, хэлбэр төрстэй хитэн астэй үзүүлэт их гэхэд боллоо шууд гаргаж ирэл. За одоо яг энэ үед алган дэр тэвэл үзүүлэхэд бол бас жоохон аа үзүүлэх боломжгүй юм шиг боловч аа тэр хүний сэтгэл нь яг ямар өнгөттэй вэ? Яг ямар хүн бэ? Уу хүн нь яг хэн бэ гэж хэд юм уу? Тэрийг харахын тулд бол яг тэр хүний үйлдэлгийг харах хставкаа бий гэдэг юмд хандж байгаа хандлага хийж байгаа аль аль нэг ажлыг хийж байгаа тэр хандлага болон тэр хийж байгаа үйлдэлүүдийг тэгэхээр гарч ирж байгаа урд өнгөр нь ерөнхийдөө бүгдийг бол ерөнхийдээ ингэ хараад ингэ явцдаг юм. За тэг сүнсний тухайд хэлэх юм бол ерөнхийдөө бол одоо сүнс байхгүй гэвэл өөрөөгөө бас байхгүй л гэж үзэх ёстой байдаг л та. Тэг нэг анагаахын нэг оюутны нэг тухай үед нэг багшаасаа одоо тэг их сүнс яг байдг юм уу гэсэн чинь байхгүй л ч яанаас төрдгийг ингэ үгүй одоо ингэ нэг улаан цагаан туслахны нийлэл болч тийм шээ гэсэн чинь сүнсний эрд төрж чич тийм ч ингэдэг үүсдэг юм бий гэмэ ма гэж хэлжлээсэн байж тийм үлээ. Тэгэхээр ерөнхийдөө бол яг ингэдэг а амтай бүхэн сүнстэй амьгүй бүхэн эцэнтэй гэсэн ерөөсөнд нэг юм л одоо хизээнээс ингээд хэлсэн энэ үг хэжээдэг. Тэгэхээр сүнс байхгүй гэдгийг одоо ярьж байгаа хүмүүс бол өөрөө л байхгүй нэгсэн до хүн одоо энэ хоорог өрхөн гэдэг махан бие сүнсэн бие хоёр хоорондо салаад явж байгаа л одоо процесс юм байгаа гэсэн чи тэгээд одоо дан биегүү сүнсийг хүн гэж хэлэхэд бол хэцүү сүнсхүү биеийг бол хүн гэж бол бас хэлэхгүй хүнсөнсхүү бие болจุлдаг чинь автохны одоо цогцсуулаад хувирчдаг ч байдгийм үү тийм ээ ингэж явждаг. Тэгэхээр ингэкедээ бол яг ингэдэнд сүнс хөдөрч гэж ингэж ярьж байдаг. Тэгэхээр сүнс бол за байдаг, байх байхтай байсан шиг байдаг. За дээр нь бол ерөнхийдөө хүмүүс ингэдэнд сүнсэн биед шилжингүүт чадал нь ерөнхийдөө одоо махам гинэсээс хараад сүнсэн биед шилжихэд чадал нь 16-аас 26 хүртэл нэмэгдэд илүү чадalta илүү хүчтэй болоод ингэж явцдаг. Одоо яа мэл юм бэ? Ерөнхийдөө үл яг ингэдэнд бяцлагалын яг ингэдэнд төвшнөд бол бас яг ингэ зэтгэл зүймийн бэлтгэлд бол оо би юу болоод ерөөсөө оо сүнс юм а гэдэд төвшин дээр л бүр явж ичтгэлтэй. Ямар нэг зүйл бол оо нэг уйгдчих хорох юм гээд те энэ махан бий байхгүйгээр тань болон хоосон сүнс бол бас аливаа нэг зүйлийг хийж гүздэхэд бол бас учир дутагдalta байдаг учраас мэдээж энэ махан биеийг би да. бол авч төрдөг. Тэгэхэр махан биетэй төрсөн одоо ингэ дэг нэгт одоо төрчихсэн байх одоо энэ амьд байх хугацаанд хийх ёстой зүйлээ сайн хийгээд өөригөө хөгжүүлээд өөрөө л тусдын болоод өөрийнхөө оюун ухааныг тэлэл оюун ухаанд тэлэнэхээр юу гэвтийин шинжлэх ухааны боловсролыг төгс сургалт төсөж авна гэж үздэгээс гадна тэр зүрх сэтгэлийн боловсролыг бол бас ингэ давхар өөрөө авч тэр хайр инэртлийг инэрн нэгүүлсэнгүү байхыг та бас тийм э юрн бол голч ажсан гэж үзэж идэх юрн бол ин шашны боловсрал бол хүний зурсдаглийг хөгжүүлдэг бол шинжлэх ухааны боловсрал бол яг энэ оюун ухааныг ингээд хөгжүүлөд ингээд яВДдаг яг юм бийж эдэг тэгэхээр энэ болгон дээр бол бас ингээд юу гэдгийг хоёулынгины ото яг ингээд зэрэг авч бол бас их зөөгөр идэх юрн бол яг энэ одоо сүүлийн үед бол яг хилж байгаа шүү дээ яг ингээд энэ хичнээн одоо ихтэй зургал төгссөн байлаа гэдээ одоо тэр юун дээр бол м оо та энэч хайрлах сэтгэл байхгүй бол тэр бол бас адуу тийм төгс бас биш юм байна а. Яг нь бол хичнээн сургал төгслөө гэдэг тэр энэ нэг усгүй гэдэг зүйлийг бол ер нь өөртөө бол үсэхгүй бол энэ ч үед яг хүн ч юм уу яг юу ч бижид гэдэг юм тийм ээ бас энэ асуудлууд бол бас байна а гэт ингээд үсчихээд. Тэгэхээр ер нь бол яг ингээд энэ сүнсэн би болон одоо махан бийн хоорондын яг нь хоорондын уялт хоолбог бол ерөөсөө үгүйсгэж тэр нэг бол одоо бас эсэргүүцэл бас болдоггүй. За дээр нь бол одоо яг одоо сөүлэн үед бол яг ингээд тэгтээ тэргүй л яг бүдэсч юм ингээд тэр нь бүгд бол энэ бол тухай ингээд намлаад хилээд яраад ингээд заагаад бас ингээд хүн шиг байх хэвчтэй юм. За энэ тухайд бол манай монголчууд сэлдэг нууранд галтай нүтэн дээр цогтой гэлт. Тэр нууранд галтай гэдэг мань бол ерөнхийдөө үег хилж нэг юм. Тэгэхээр хон ер нь яг ингэ гэдэг нь хүний сүр сүлд гэдэг юм уу ингээд биеэс ингэ гайлаад завсрын одоо энэ хий юмд ингээд идэгдээд ингээд ирэхэд бол тэр хүний эрч нэрэг гэдэг юмгээ суулраад завсрын одоо хүний бие шүглэд явад орт ихээр ерөнхийдөө бол тэр одоо энерги урсгал бас нэгэн буураад тэр хүний одоо гал эрч бас нэгэн буураад ороод гэж явад л байдаг. За тэгээд мэдээж тэр нөгөө нутנדה галтай гэдэг маань бол бас нөгөө гэчих энерги асуудал явчихэд. Yrun bol khüni inged baina bi tenke otai yuugdiin üvdüü shanlad inged araatod irkhiin huud bol bol otai irkh üid bol yrun kitai inged üdniin khalt buugad za duun otai duuni chadalchsgin otai tiimete huulani ter chadalchsgin ik tiim sulrad nugo duun garkha uilchgloo geel inged helj baina tgkhert tel duun garkha uildagch baid gimoo neg tiim neg öngküü boltsan beileg telkher öngküü boln geedeg man bol otai yuugdiin ter khüni otai neg tiim neg одна биес нэгснээр нуга цацарж идэг тэр гэрлийн хэмжээ гэдэг маань одоо ерөнхийдөө буураад ирэнгүүт л ерөнхийдөө өнгөхгүй болцсон мэн нэг л галг болцсон байлээ нэг л болцсон байлээ шүү гэл ингээл ярьж идэв тэгэхээр тэр маань бол яг ямар ч хүнүүдийнхэд энэ болхон маань бол оор үу яг ингээд харагдж идэг яг тэгэхээр одоо эн чин за энэ юуг яг одоо тэри үгдгийн хямарс үлд орохч байдгийм үнггүй халгаа болоход бол хүнийг тэр нас ерөөсэйг хамаарахгүй багжижэх үгэд байсан ч одоо юу гэдэн тэр энерги тэнцэрт байдал алдагдаад оо та хямрах юм болоо бас ингээд тэр нэг л энэ нэг л эвгүй харагдаад тийш үн хөгтийн асуудал шийдээрэж гэдэг юм уу за танаа энэ хүн чинь бас нэг жоохон тийм байш шүү тэрийг нь бас ингээд анхаараагайл ингээд хилжидэх тэгэхээр тэр болгоныг болоод бас тоохгүй орхигдуулж бас ерөөсөө болдоггүй зарим нь бол ота ингээд ярддаг маш сонирн болол ёстой. Тэгээд л амдар очоод нэг хитэн намшулаад сүлдэн дуудаулаад ирсэн чил бүр илүү тогтоод маш аятайхан сайхан гоё болоод ингээд гараад төрлөө гэдэг ингээд яарждаг. Тэр мань үл яаж нэгдэхэд тэр хүний тэр гал эрч хүчний нэгсэндээ энерги тохиргоог нь хийгээд энерги дутагдсан газар нуургаад зарим газар нь магадгүй тэр сөрөг энергих нь одоо юу гэдгийг илүүдл бөгөө одоо тэр бөглөрлөн байвул тэрийг одоо сайхан ингээд нэгсэндээ цэвэрлээд одоо энерги одоо урсгалыг л одоо жигдхэн болгож өгч байгаа л оо тийм л явц юм гэдэг бол байт юм да тий. Тэгэхээр ер нь яг хүмүүс сүнс ертөнцид итгдэг хүмүүс бас тэгж боддог л та. Ер нь өөр өөр их хүнсэнд итгэх юм ал оо бүтгэггүй зүйл гэж байхгүй ч гэдэг юм уу. Яг тэрнтэй адилхан ер нь сүнс гэдэг бидний ууйл хөдлөл за бодж байгаа оюун бодолд хэр нөлөөлдөг байна. За тэр нэг оо сайнийг тэр юу ядаг оо өөр л боджээ бүх хөрний гэд. За тэр бол нэг тал нь гада хүмүүс ол ярдталтай ингээд тест би бол уул нуулын юм шүү дээ маш тайчин хэжэлсэн хүн уул нуулын амх болоо миний одоо санаагаараа би ингээд хий гэснэ хийж авь гэснэ хаваад ингээд яв гэснэ явдаг гэсэн асгуулрууг бол байдлаа нэг л биш болоод явчлаа гэд энэ ман уу яаж нэг тэгэхэр одоо чи ингээд машин ингээд зүг зүгээр ингээд явж итл нэг дугуй хаарах юм бол тэр яг хөдөлгөөний одоо хөвөргөшүүлэх чадхгүйтэй адилхан тэр хүний одоо яг тэр энерги бүрэн бүтэн байдал ол алдагдад Тэгээд одоо тэр завсрын хий юмнд иддэдэрхээр тэр уурддаг галтай эрчтэй хүчтэй байсан. А тэр байдал нь одоо нэг ихсэнд доошоо унчж байгаа учраас тэр хүний одоо тэр сансан санаа гараад гэт юм уу зорсон зорснараа байжул чадахгүй болчихжээ. Тэгээд яг го зөвөр ерөнхийдөө яг тарих бүгдэг удирддаг одоо тариханд одоо тэр бүх одоо зүйлүүдийг яг ингээ програмгын нэг нь нөгөө зөв суулгаж өгөх хэрэгтэй. Гэтэл одоо яг го аргын талын юм яриад байгаа байхгүй юу? Аргын талын аргын тал ин гэдэг мань бол зөвхөн ингээд юм материалын юм хэлбэр талаас нь юм яриад нь шттэ. А гэтэл мянга тэрэн дээр өөрөө юу гэдгийг за бие баян болонч гэдэг юм уу би тийм болно юм бол нэгэд гэтэл гитэл тэрэн дээр сад болж байгаа Тэгэхээр сүнс ертөнцөөс ирж байгаа тэр энерги нөлөөлөл өгдөг юм уу? Магадгүй одоо ингэж би юуиндээ одоо юм би бол бас ингэ баянгал хилээд байгаа шүү дээ. Манай монголчууд би юуиндээ хараад удааг айгүй хийх юм аа. Би юуныг их тестээр маш их эвгүйгэрх мухагаар хорлох юм яруу энэ ямар ч юм сонин юм сонин нөхдөд ингэдэй тийм бидгэн. Тэгэхээр ингэдэг энэ яаж нэ гэдгээр нэг эсэнд одоо хүнийг ингэдэг нөгөө одоо энерги төвшөнд нэг эсэнд ингэдэг хүлчиж байгаа гэсэн үг юм тэгээ бидтрийн зүгээр ингээд бодтоо ингээд энэ физик бийг ингээд ямар нэг ингээд ноос хийсэч юм ингээд хүлчил бид нар чүлөтө хөдлөж чадахгүй тийг адилахан энергийн түвшиндний энерги ихэнх нь байдлыг нь доройтуулаад тэгээд гэр завсрын моо юм биед нь оруулад тэгэд ерөнхийдөө энерги нэг юм хүлээсэнд оруулад за амдрмааг уу санагдахч байдг юм уу магадгүй тийм ингээд эсвэл одоо энэ ажлыг хийхэд бүтэхгүй ч болмоор юм диг юм уу одоо тэр үтхийл ингээд одоо биевийнх нь нөгөө альбан тушаалд ус ингээд ат дарахад нэг нэгэндээ ингээд янз янзын юм ингээд хийлгсэн тохиолдолд тухан одоо тэр илгээмжийг л одоо хүлээж авч байгаа хүлээв авгч мэн өөрөө ажилласаа гармаар санагдал ажилда явмаар гу санагдал нэг л ажилда дурламаар гу санагдал ингээл яваад гэрjitдэг гэтэл тэрийг нь бол ингээд яг ингээд мөрдөт мөшгөөд ингээд хөөгөөд үсэхэр тэр гадны нөлөөлөс үдэлтээ тим одоо бодол санаанууд нэгсэндөө орж ирээд нэгсэндөө нөгөө тим завсрын одоо нүгэ энэ хараал гэж яриад байгаа зүйл мань бол нь нүг ингээд завсат ингээд гаццсан нэгэн уудчихсан хүч авчихсан байж байгаа тэр манхсыг л ерөнхийдөө дуудаж оруулж ирэл. Тэгвэл одоо даалгар өгөөд за чи тیشэ очиод хэрэг тэгээдэрэгэд ингээд явуулчихж байгаа юм ажил байдгийн. Тэгэхээр тэр нь тэр хүний биед яг явж арангуута одоо нүгөө шинээр одоо нүгөө програмчлаж чинь гэдэг шиг яг ингээд тухайн хүнийг ерөнхийд нь ингээд дордуулаад за чи одоо энэ ажил байх ус хүч гэд юм уу чи тих яс хүч гэд юм уу ингээд явж яддаг. За дээр нь бол одоо бас нүгөө хүний их төр нөхөр салгал сууж байгаа нүхтүүд бас байдгийн. Тэдэр дээр ингэж аваад үсгээр салгаад ингэж аваас суулах ихэд бол өөртөө бас нэгдүгээр өөтэй амьдртгийг нэг цоохон байдаг. За хоёрдугаад бол л яг ингэж нөгөө тухан одоо яг үгдийн аль нэг эсрэг хүсийг нь одоо ингэж тимийн ингэж одоо тэр лү ингэж илгэмж авсан байхад тэр хүний зүрхэн хурд болон бэлгийн хурдуд ингэж хаага хийчдэг. Тэгэнгүүт тийм илгэмж авцсан хүн чинь бол бас одоо цаашид бол хань нөхөлтэй бүрэн бүтэн байх асуудлууд нь бас ингэж нэг тийм тэгш байж чаддаг. Яг одоо бол сүлийн үечлэл бол нөгөө ингэ аавраны одоо н аппаратуд бас зөндөө болсон бидэг учраас за энэ бол яг төдөн жилийн урд яг ингэ тэмэ ингэ энийм ийм хүнээс ингэ дэрсэн ийм зүйлүүд байна гэдгийг бол одоо нөгөө үл итгэцнээт ингэ зориулсан зүйл байгаад байгаа бохой ингээд гаргаж ирээд ингэ үзүүлээд ингэ явчихжээд а тэгэхэд бид нар ч нөл өөрөстэй бол тэрийг бол тэр цаад хибитүүдийн усан чинь ингэ хараад явж яддаг учраас энэ ингэдэ ингэ ингэ явцсан юм байт юм байна гэж За тэгээд ер нь бол бас одоо яг гэдэг аль болох бусдыг ер нь хохирохгүй хорлохгүй одоо тийм бусдын бас нэг их ашиг бас хүндлэх үуднэс бас их тийм хүнд бас тийм туста тусалж чадахгүй гэд ядаж одоо нөгөө гай болохгүй бас байх тал багадад багадаг юм л да. За тэгээд дээр нь бол одоо яаж яаж гэхээр ер нь гэдэг нийт ирж одоо хандаж байгаа одоо бас нэг хүмүүсийн хувьд бол юу гарч иж байгаа нь гэхээр одоо ингээд нэг төдөн жилийн өмнө тийм бөөг онгод авсан. За ингээд аваад ингээд явсны дараагаар манайхаас бол төдөн хүн цоваад ингээд нас орчлаа. За хамгийн дээд нь бол надтай бол нэг айл бүр ирж ингээд гэр бүлэр ингээд олоол ярьж болцход бол ингээд цоваад гэр айлас 18 хүн нас орцсон байсан нь ям шигтэй. Тэгээ тэнд дээр яаж яах вэ гэхээр онгод зөв аваагүй дали автсан байна, мөри автсан байна. Нэг талаас навах хэвстэй яах юм их юмстай гэдэг ингээд төөрөгдүүлэл бужигнуулаад байгаа юм л та. Тэгэхээр яг жинхэнэ яг язгуурын онгод тэнгирэг өдгөө бол тэгж хүний толгот таншаад ингээд идэд яд байдаг тийм алуурчин сүнсүүд бас байдаггүй гэдэг бас бодож ах хэвстэй бичдэг тэр чинь одоо нөгөө тэр цаанаасаа бас одоо юу гэдэг нь тэр ажилыг хий нээгээд ингэж тангархам тавиад буугаад гэрчсэн тийм хүчэрхэг тийм эрг оронзай байдаг болохоор тэр их бол бас зөвөр ойлгох хөстэй байдаг. За бас нэг наста хүн бас ингэж ярьжсэнтэй тэр юу гэсэн хээр одоо намаг одоо ингэж одоо энэ та одоо ингэж хөшигтсэн юм чинь та надаа онгодыг аваад хэрэггүй хөөхтөө гэл тэр хөөхтэн авсанаас хойш бас ингэж ерөөс ингэж цуваа дутна гэж яваад байдаг. Тэгэхээр ерөнхийдөө тэр онгод тэнгэр юмыг авсанаас болоод хүн цоволж өхөд идэг гэвэл тийм юм бол бас байхгүй. Авахгүйгаас болоод бас тийм асуудал үүснэ гэвэл бас байхгүй. Тэр хүмүүс энэ тэр онгод тэнгэр гэж одоо андуураад аваад байгаа төрөлдөд байгаа энэ зүйл маань бол одоо бидний нөгөө одоо байнгын яриад байгаа одоо энэ бүгд чөтгөр буюу завсрын донд ото гацчихсан Одоо ийм сүнсний асуудлууд байна. Боёо одоо тэр завсрт нэг их тоо чөтгөрт излэгдчихэд тэрийнхээ биед оруулаад ирэхэд тэр маань тэр орчинд байгаа хүмүүсийн одоо энергүүдийг нэгсэн доор сорж идэх. Тухайн одоо энергийг сорлуулж энергий байгаа юм чинь дороотадч таараа. За ингээд дороотад ирэхээр амьнасаа алдаад ирдэг. За амьнасаа одоо алдаад ирэнгүүт нь за тэгээд дээр нь юу болж ирэх юм гэхээр ягаад ингээд цоваад явж яаж ийнэ гэхээр ихлэд насварсан хүний хойдох нь одоо утаад явөх газартаа явж чадахгүй завсрын донд гацсан гууд Одоо тэр хонь хоносоос ингэж цуваа цуваад бас ингэж явад гэдэг. Нэгс нь одоо тэр нөгөө өхөлийн өвдөлт гэх юм нэгэд нэгтчээд явад байгаа байхгүй юм. Тэгээ юу нэг нь одоо энэ хойт хурдаг хийдэг лам нь их бас их цоохон байдаг тийм олон байдаггүй лам болгон хүний засалыг хийхгүй лам болгон алтан савныг хийхгүй лам болгон хүний хойдохыг хийхгүй тэгэхээр тэр нөгөө нэгэнт энэ хорвогийн биш болцсон нөгөө сүнс ертөнцийнх болцсон нөхрийг одоо айл төрөлд явахстай байдгийн тийш нь одоо чи бол ингээд ингээд энэ хотод байхгүй болсон гэдэг нь ойлгоод цааш нь явуул чаддаг ажлыг хийч чаддаг хүн цөөхөн байдаг учраас тэрийг нэгдүвт явуул чадахгүй байгаад байна. За тэгээ явж чадаагүй нөгөө сүнс чинь хөрөх юм ага иртэ бол өөрөө хийваагүй байна ингээд митерүүлээд ян занзен одоо ингээд нэг үзэгддэг харагддаг сонсогддог. Тэр гэр орond ингээд чимээ эндэр одоо нэг үйл хөдлөлтүүд ингээд хөдөлгөөд юм уу дуугараад ян занзен ингээд болгоод ингээд явад ирэхэд гэр их нь ингээд тоохгүй байж байгаа тэр цаадхи юмдаа өөр одоо бас ингээд энерги аалдаа тэр нь болохоор бас ингээд уурсаж ингээд хорсоод ирэх үед бол ингээд цоолаад ус ингээд тоншчдаг бас нэг юм айхтар юмнад байгаад байгаа юм л да. Тэгэхээр одоо ерөнхийдөө бол а нөгөн хүн хэлэхээс даншгүй гэвчээр яг ингээд ийм алдаанууд дээр бас ингээд өрөөлөд тэгэд энэ дээр нь одоо ингээд нөгөө нүхтүүд нь ингээд зааж чийхээс тэд хөвгийн тим монгодыг авахгүй болохгүй ийм юм экгүй болохгүй толгойг нь нэргүүлдэг за нөгөө боогийн онгод гэдэг юм ахын бол тест жинк нөгөө цэцэг жимсэн дэлгэр дамдрал туйлын сайхан болох юм байна гэд ингээд явад ордог гэтэл нөгөөх нь яг язгуурын онгод биш завсар зам дундын одоо тийм элдвэн янз юмnaud байгаад ирэхээр асуудал үүсчихээд бас нэг төрөлж байгаа зүйл нь аав талаас ээж аав хоёр талаас хойлонгас нь авах ёстой гэж байна гэл ингээ ярьж байгаа юм. Тэгэхээр яг ингээд яг тэр эцэг их хоёр талд нь хойлонд нь удамд нь бөөтөө байсан бай одоо тийм тохиолдол тэр талаас хийх талаас нь онгод давна гэдэг юм за одоо баг ер нь ийм юм бол их цохох их л ховор тохиолдох бас ийм үзэгдлэлтэй. Тэгэхээр энэ дээр бол бас их ингээд энэ их тийм анхааралтай байхгүй бол бас болдог го. За дээр нь зарим нь бол ингээд юу гэдэг нь ингээд асуудал оотар ингээд үсэр ингээд багшмагчтай ингээд тантахаар хүчний наатахыг бол би бол дийлэхгүй ч гэсэн юм бич хамтаа тэгэж уулзахгүй ч гэдэм юм уу. Тэгээд ирэхэд тэр бөө болсон нөхөр нь биш байгаад байгаа юм болсон багш нь бас бөгөөнгөтэй биш уул явчих гэдэг. Шавдад тохиолддож байгаа асуудлыг шийдэж чадахгүй тэр нь тусдын бол чадахгүй багш гэж юусоо байхгүй байхгүй чинь одоо юу гэдэг нэг сургалц сурж байгаа хөөхөд тэр хэвчлэн ойлгохгүй байхшаас л асууно гэхэсвэл өвөр хар илгийн хар одоо хаа хамаагүй хүндлэнгийн зүгээр жирийн өмнөөс тэр одоо аврал тусламжиг авна гэдэг бол бас нэг л биш хол явчиж байгаа байхгүй энэ чинь нэгс тоо нөгөө мэрэгжлийн бас гэдэг юм ч гэдэг юм уу тийм ээ энийг бол бас айгүй сайн бодчихэд байх сты байдаг за ерөнхийдөө бол яг ингээд энэ хий юмний хорлоос хөдөлгөөөр ерөнхийдөө хүний одоо тэр а даралт өгс журуд нь нойртой нэргүй болон ноншин тодорхойгүй өвчлүүд гарна сэтгэл санааны хямрал ууд гарна ингээд ян зэн зэн ингээд тийм асуудлууд бол бас нэлээдгүй бас ингээд ээжэдэг за тэгээд ерөнхийдөө бол одоо бас ингээд нийгэмд байгаа энэ болж байгаа энэ үйл явдлууд төр бол бас ингээд нүгэн архинд орхо одоо бас архины хамралта болохын энэ бол үндсэндээ бол гамшиг хэмжээнд яваад тийш ерөнхийдөө бол нөгөө одоо тэр архины хамаарлттай одоо хөнгөө айлч гэдэг одоо бас асар цөөхөн болоод ингээд хуурчдаг. Тэгээ энэ дээрээс юу гэж хэлэх гээд байноуг ихэ тэгэхээр одоо чи бөө болж байгаа юм чи бас ота, чэ, тул, өдэрт, нэг эмхтээ ярьжсэн. Аа одоо чи энэ онгод тэнгэрийн чадлымыг оруулахын тулд өдөрт нэг хайцаг тамиг татнаа. Нэг шил ийм 750 грамын архиг уунаа. Аа тэгэхээр одоо тэр, тэр, тэр бөөгийн онгод оруулахын тулд бол тул, арих уу гэсэн тийм ойлголт олيروس яг байдаггүй. Тэг юу нь бол яг юм сүнсний мажл хийж байгаа хүмүүс бол тийм арих тэмх гэдэг ерөнхийдөө одоо нөгөө шашны хилдэгөр бол тэр ясоныс энэ тийм хордолд үсгдэг хүний одоо тэр энергим би болон махан бийг дараа туулдаг одоо тийм хүчин зүйлүүдээс дэй ер нь бол маш тийм хол ангид бас байх хставка байдаг. Тэгэхээр арх хуугад буулж ийг гэдэг мандагч нь бол арх хуугад эрэнгүүт хүний гэрлэн бүрхүүл ерөнхийдөө болон жижигэрэд хурдуд ман жижигэрэд бохурдод эрэнгүүт завсрын нэг төрлийн олоог усны 3000 орн гэдэгсэд гэдэг юм уу нөгөө завсрын төрлийн олооггүй бий хайсан одоо архчин сунцч гэдэг юм уу ийм юмнууд бол ёстой биерүү нь бол чөлөөтэй дураараа орж гараад ингэж явчихна За тэгээ хүм байхтай архинда ханд цадаг хүн оо та сүнс чинь сүнс болоод ирэхээр тэрний хэрэглэг тэр, тэр махан би тэр ачаалал бол дийлэхгүй ягаад гэвэл махан би өөрөө ачаалал таах хязгаартай байдаг байхгүй одоо чинь зүрхний цохилт нь 250-ээр цохиход ерөнхийдөө хүн нам явна ч гэдэм юм уу 150-ээр цохиход бол зүрхний дутгалд ороод одоо бас нэг эмгэг үүснэ ч гэдэм юм ингээм ийм э, асуудлууд бол бас ингэ байж идэг тэгэхэр архи хугаад буулж яах гэдэг бол боолоод ийм үү архи уга тагсан тавиад вэн үү чүжиг таглаад вэн үү юу болоод вэн үү гэдэг юмnaud ээжэддэг. За дээр нь бол бат бас яаж ядггүй гэхээр одоо нөгөө тийм орчин цагийн нэг тийм өнгө хилэг шүү дээ. Ази, Европ орн тэгнь аа тэр вакциныг тэгнь одоо энэнийг ингэн тэгнэ гэд. Энэ нэг бол санаатагарын одоо бөөгийн нэр хүндийг унах гэсэн тийм одоо зохион байгуультай явуулж байгаа арга хэмжээ ч байдаг гэмүү яг юуч байх гэдэг юм. Энийг бол бас их сайн бодож яахгүй бол тэгэл одоо өвөгдийн ангилийн янз янзын төрөгдүүлэх юм зүйлүүд бол бас нэлээдгүй байгаад байна л да. Тэгээ юу нэг бол би ч одоо байнга л хэлж байгаач нэг хүний онгод нөгөө хүнд шилжиж орно гэдэг юм хизээч байдаг юм аа. Яг гэвэл өнөөдөр дэлхийд одоо тэгээ 8 тэрбум хүнтэй боллоо гэж сая зарлжин те. 8 тэрбум хүн маань бүгдэрэг хоорондоо хизээч дахин давтагдаж хөө цорын ганц хуваар төрсөн одоо төрөд л багхгүй юу. Тэрнээс ш одоо чивтер ер сэдлх байхгүй ш. Ата би яхтуутик адилхан яг нэг оо тат цусны генний байлгахад миний зан ааш тэр юмд хандах хандлах чадалал да хоёуны потенциал бүх юм нь онд. Тэгэхэр тэр зүйлийг бол юу гэдгийг яг одоо юу гэдгийг одоо чинь яг тэр одоо юу гэдгийг чинь миний өмнөөс миний хинэг ахтаа миний онгод ивнэ гэвэл яг над шиг бодож сэтгэж тэр зүйлийг хүлээж авч тэрэнд яг тэгэж бүхэл зүйлийгээ зориулж бас их чадах уугүй юу өмнө тарохдох чанар юу нч харагдахгүйгээр бүгдийг хайж усийг чадахгүй юу бас энэ чинь явдал байгаад байна шүү дээ тий Тэгэхээр энэ дээр бол ерөөсөө яг ингэ тийм гол асуудлууд бол байдаг чинь хүн хүний өмнөөс явж хүнд намашулдаг гэж бол би бол энийг бол бас жоохон дэмждэггүй маань жоохон яг нөгөө хүмүүс нь жоохон бухимд תחалвах л да яг тэгэхээр тэр хүний тэр хүсэж байгаа хүсэл мөрөдлгий тэр хүний тэр зорж байгаа зориг тэр зүрхсэтгэлийн оо тэр зарцуултыг гэдэг юм уу тэр хандлагыг яг тэр шиг яг хинч тийм зүстгэлийг өмнөөс нь хинч гаргаж чадахгүй өмнөөс нь одоо ч юм уу тийм нөхрийнхөө өмнөөс их нарын явж дамаашул та ялангуяа нэр төрт хүмүүсийн жоох нэг юм шүтлэг юм сүсэг биш хөлтэй юмд бол бас жоох юм тийм ач холбогдол өгдөггүй за тийм юм гэж юу байдгийм бэ ер нь тийм юм гэж ямар юм байж тийм ихээд ингэж жоох юм хинэгүүдөө маягийн хүмүүс байгаад идэх болохоор таохгүй яваад өөрөөсөө тэгэт байдлаа бол бас ингэ хүндрүүлээд ингэ тавьчих Тэгэхээр энэ дөр бол ерөөсөө л яг ингээд нөгөө асуудлууд их маш тийм яг бас ингээд анзаарч яхаас тал байж байгаа. А бүр одоо юу гэдэг нэг тэмнэг бүх юм болоход л ингээд нэг яа чиг бол ингээд шалтгаг хайж яадаг. Бага л нэг тихэт тэгсэн чинь тийм юм болцсон. Тэрний дараа л юм юм болцсон. Ингээд нөгөө унсан бүхэд нөгөө шалтгаг mondхгүй гэдэг шиг бүх зүйлийг эргэн төрөөсэй хайдаг шиг байвал бас явтал та. Хит хэникгүй байж болохгүй. Хит улцрах улцхр гэдэг юм уу? Бас тийм бас байжж бас болдоггүй тэр нэг хүний онгод нөгөө хүнд орохгүй гэдэг би үлээсэл энгийнээр хилээд байгаа шүү. Одоо яг жинхэнэ бөөхний одоо энергийн сувг нь жирийн хүнийхээс илүү өргөн байдгийм аа. Тэгэхээр тэр бөөхний авдаг энергийн ачаалал, сэтгэл зүйн ачаалал биедэр ирдэг ачааллыг жирийн хүнд тэр ачаалыг буулгаад ирэхэд зөөрхөн тэр ачаалыг таахгүй сэтгэл санааг ихэд ууж уухан байгаад өвөөмөр байдаг тэр ихэнх бас ингээд юу гэдгийг яг ингээд оо та яг тэр өвөөмөр байж чадахгүй зарим хүн бол оо 50 хүнд ингээд туслаад дэмнэдэг ингээд явж явах хата бол зарим бол юм балуу ус байсан ч гэсэн ингээд энэ хармалж идэг одоо бүр илүү их ингээд хямарж идэг бүх юмны хаоноос ингээл яс тооцаа бодвол ингээл сууж идэг нөгөө хад тэмдэг гэдэг гэдэ чинь өстой бүр 10 үргүн ингээд гарга тавьцсан байж идэг тэгэхээр ерөнхийдөө бол яг ингээд тийм шашны н хүмүүсийн хувьд бол ерөнхийдөө бол Одоо тэр нэг үрцэнцгийг хүлээс гэдэг юмнаас ер нь гэдэг ангиж ярьж ийж ямар нэг юмд уягдчих хорохдохгүй байж бүх аяын санаага нэг дор цуглуулж тэр тэнгэр бурхны энерги хүлээж авах тэр дээрээс өгж байгаа тэр илрүүлэлт гэдэг юм уу тэр болгоныг тасж хүлээж авах Одоо илүү ууж байх одоо тийм чадвартай тийм хүмүүс байдаг. Тэрнээсвш одоо юу гэдэг нь зүгээр нэг тэм нэг одоо юу гэдэг нь нэг ээлт солигдож байгаа мшиг хийдэг ийм ажил байдаг гээд бодох хстаа. За нөгөө тал дээр юу гэдэг нь нэг суурин дээр олон бүг одоо зэрэг шав болгох гэдэг юм олон бүг онгод тэнгэрийг заалж оруулах өгнө гэдэг бол шал хутлаа гэдэг нь би бас энийг бол би дахин дахин илнийагад би өөр тухай бит нэг шиг шав авч үздсэн. А тгээс үлдний одоо миний тэр авсан шав маань бол ат юу тийбээ болох нэг гой хоол ихдээ гой хувцсамсад ингээл эмэг бөгж хийх хурл зүгөөд явах юм байна гэж бодсон юм шиг байгаа юм. Тэгээ бид яг цаг дээр нь толсон чи байдал шал эсэргээрээ байсан чинь нүгөх маань ерөнхийдөө бол энэ бол бас их амгаргуу замын маягэд тэгээ одоо чи яхам надаа номоо үз номоо үзээ тэгээ өөрөөх нь бас ингээд зөркисдэг илүү ууж болгорой хүний үзэл засаг их эрх их бол чандөгөөгүй шүү гэдэг хэлээд тэгээ тухайд бол тэгээд ингээд хэлээ тэгээд намруу нь ерөнхийдөө ингээд хөтлөөд ингээд явуулчихжээсэн. Тэгэхээр Yeren kit baina bol yaag yu gej uildeg kher dengj ch onotro boogiin hoyig numrood itd gymoo ongodig zalla aged khuni uzil zasli hiigeed ekhelteg tem zuul bol yoroso baihkhgu yaagad givel ter o sunsiin yrtsentst baiga ter gatsd san ter olon surag ter khasakh tsenguudiin surag odo ter mo sunsudiin inge tegimoo ter dairalt ru odo nigsna ter sunsiin yrtsen sur nivter jarakhad ter odo ter mo sunsuddes erg ter dairaltuulaas oorigai khamgalj chadakh himjeinii хүч өрхөх цэвэр энергитэй нэгэн та нэг маш хүч өрхөх тийм дахлаата болсны дараагаар нь тэр юмнд одоо нөгөө эзлэгдэхгүй тэр нь дурддаггүй тэг байх цаг нь болсны дараагаар аянда багш зачи одоо энүүнийг хийж болно энүүнийг хийж болохгүй гэдэг за зарим одоо лам нарын хүвд чвэ бөө нарын хүвд чвэ одоо нөгөө бас ийм байтгал да их хүний юмроор орсон чинь ажлыг ингээ засыг хийгээд тигээвсэн чинь ерөөсөө өөрөс сэтгэл санаагаар унаад гутаад хямраад өөрийгөө ерөөсө цивэрлж авч чадахгүй байнаа гэдэг Тэгээ тэрийг тэр ота нөгөө нэвж байгаа ачаалал тэр сэтгэл зүй хямралаас гарахын тулд ота нөгөө архиг аявих ингээд хэргэлдэг. Тэгэл ота 1 грам 2 грам гэд сүлдэ яадаггүй гэхээр тэр нөгөө архиг нэг мэдээч тэр зүйлийг хэргэлж байгаам чи би юм хавд чи хордно. Тэрний хамаарл руу бас ингээд ороод ирж javafx ийм тохиолдлууд бас байгаад тань л да. Нэгсэнтэй энэ маань юу гэж хэлэх гээд тань вөхөр. Дээлэхгүй тэр сүрэг энергиэн орчинлуу өөрөө явж ороод тэрэндээ өөрөө хордоод гараад ирж байгаа юм. Хордод ингэж гараад ирэнгүүт мэдээч тэр айл гэргийг одоо зовоогод бас нীলэн дороотул чадчихсан тэр сүнс чинь тэр хүнийг бас одоо юу гэдэг өөрийнх нь тэр хүмүүсийг сайх ингээд дарангуулад дордуулаад байж байгаасахад тэрнэт одоо хүч үзнэ гэхдээ тэрний амглан тавьсан байдлаг алдагдулсны хариуд нөгөө нөхөрч энэ цаад нөхөрийг бол яаж ээж хаад хорлож чаддах тэр тэр хүний үүлийн үрийн юмруу би юу одоо хүний тэр заслаг хийгээд гарсны дараа өөрийн юмшсан одоо тэр тэрний нөлөөлөлд орохгүй байх тал дээр нэгсэндэ орж исэн онгт нь үнэхэр хүчрэх уу хан бол тэр байга зүргийн нэргүүдийг бүгдийг задлаад тэр хүний сэтгэл зүй болон бие махбодын байдлагч гисэн маш юм яг юм тэгш ингэж болгож өгөөд гардаг за дээр нь мэдээж ачаалт авцсан учраас одоо өөрөхийн одоо тэр зарсан энерги нөхөн сэргээх үүднээс одоо хувь хүн болгоны өөрөхийн одоо тэр энергид одоо нөхөн сэргээдэг цэвэрлэдэг аргауд нь өөр өөр их байдаг би бол өөрөхийг бол хүнд бол зарлахгүй ягаад гэвэл хүн өөрөө л яг тэрийг туулж иж биеэрээ туулж ий тэр одоо нэг гоо дадлаг тучлаг гэдэг зүйлийг ерөнхийдөө нэг хуримтлалдаг учраас бас их тийм аа өөр зүйлүүд бол байдаг л та. Тэгэхээр ерөнхийдөө бол энэ дээрс яг юу гэж хэлэх гээд юм ихэр тэр дийлэхгүй байгаад тэр хүний одоо тэр үзлийг үзсэн заслиг хийнэ гэж явж гараад өөрөөсөө тэр юм том их хордоод ирэхээр сэтгэл санаа тайван бос болоод ирдэг. За дээр нь бол оо янз бүрийн оо тэр муу зөвлүүд рүү бас ингэж илүү их ингэж автахч байдгиймүү. Ерөнхийдөө нөгөө лам бо хүмүүсийн хамгийн нэгдүгт голд оо сахих хэвчэ зүйл бол оо арх тамхины хэрэглэнээс ерөөсөлд хол байхс тул гэсэн ийм зүйл явуулж байгаа. Тэгээд энийгээ таагаад усны хутлаа ярихгүй хулгай ихгүй ч гэдэг юм уу. Олон талын юм байдаг. За бас нэг оо төрөө чиний хэлтүүлэг зороод гарсан дараагаар нэг уцаар нэг хүн ярьжсэн гэсэн тэр юу гэж хэлсэн юм хээр нэг эмхтэй юм бийсэн л та нэг бүхэт ингэж яваад атсан чинь өө чимд ингэж нэг юм одоо өөдөдлсөн хүний иймийг бүгж baina. Энд чи чамд их гай болоод байгаа юм байна гэд зүүж яваа иймийг бүгж мэлтлээ тавччихсан байж байгаа чиний яваа гоххойо. Тэгэхээр за мэдээж бол хүний үзэл заслыг бол тодорхой тийм өртөг төлбөртэй бол байдаг. Хүний үзэл заслыг бол өртөг төлбөргүй хийх гэж бол байхгүй. Хүний үүл бол бас эн чи тийм юмний хариуд бол төлөөс заавал явж яадаг. Гэхдээ юу гэдгийн хүний төг зүүж яваа тэр эмиг бүгд янзэн зэмэг гайтлаа тэр нь тэгж энэ нь ингэж нэг юм гэх тийм итаж урсыг нь салгаад авчдаг энэ явдал бол ерөнхийдөө заллингын луувирын шин чанартай үйлдэл гэдэг бол бас сайн бодож явахгүй бол тэр болгон дээр айгаал дорно газар дээр ингээд бүгдэн мэлтэлч үзэл заамайн нүнийг авах гэл ингээд иймэрхүү тэр нэг заллингын нөхцөдүүдийг бас одоо ингээд баясгаа тэдний үйл хэлгийг бас ингээд өөгшөлдөд бас байжж болохгүй а ерөнхийдөө бол нөгөө насрссан хүний тухайд их юм бол тэр хүний хэргэлж ирсэн тэр өмсч ирсэн готлохвц тэр ор дээр тэр өмийг бол ерөнхийдөө бол шууд хайлуулчихсан дээр байдаг юм а юу гэж үлдэхгүй ер нь бол шулуун хайлах гэ өөрөөсөө өмсч үлдэхгүй тэр дуусах хставядаг. Яагаад гэвэл хүн өөр насурахад өөр их өмсчээс ховцсон нар унтчихсан ор төр юмруу одоо тухайн үед одоо энэ хоргийн хүн биш болсон, өд болсон гэдэг ингээд тэр өхлий энерги ерөнхийдөө ингээд цацчдаг учраас тэр хэргэлж байгаа хүмүүс бол өөрсдөө хизээс сайн энерги буухгүй. Шинэ хоц байлаач гэсэн хамаахуд зарим нь л ярддаг он гэл да хамд үзсэн чинь хуучдын шинэгийн шинтаа шинийг нь хуваагаад да ав гэсэн гэдэн, гэдэг. Хөрөө яг энергиг яг энергийн хүйлийг мэддэг болвол ерөнхийдөө бол учраас чинь яг тэр зүйлийг бол тэр хүн нэг удаа өмсээгүү хэрэглэгүү хэж болно. Анх харалтга яг тэр хүний нэр төр энэ миний ха гэл ингээл харсан болвол оюун санааны холбоос гэдэг зүйлээ тэр нь холбогддог учраас тэр бол тэр хүнийхэл болцсон байдаг. Тэр байтхаа ерөнхийдөө нөгөө амьд байх та тухайн үед тэр хүн дээр ихчлэн өгсөн зүйлээ нас барсныхаа дараа энэ миний одоо ийм юм өгөх юм ийм юм авч чаддаг өгөх хугаа гэсэн чинь энэ ураа надад амьд байхдаа өгсөн шүү дээ. Тэгэхээр ерөнхийдөө бол нас барсан хүний ховтсны сугнаас амьд хүн буцаарддаг гэж үзэж идэг. Зарим нь болохоор ээжээс ааваасаа буцаарддаг гэж юу гэдгийг ярьж идэг. Тэгэхээр тэр ээж авдаа биш тэр хүн чинь амьд байсан болол ээж аวน нь эсэн одоо нас барсад ихэр өөр ертөнцөөр болчихж байгаа учраас Тэрийг бол цааш нь тавьж явуулаа. Тэр хүний эмэг тэр хүнд нүгжжих хэс тавидаг. А тэр өөд толсон хүний тэр эм бөг жан зин зин юмыг бол хөргөлхөр нь бол бас тийм таатаа гэж бол бас би бас говьда үзтдэг. Одоо бидний хувьд бол хүний юм бол хүний юм, миний юм бол миний юм гэсэн юм хатуулцльтай байдаг учраас хүний юмд шуна гэсэн юм байхгүй. Мэдээсээ өөрт хэрэгтэй бол өөрөө энд үүсч ярддаг учраас зарчим нь бол бас иймэрхэн байдаг. А тэрийг бол хэлбэр төрс нь өөрчлөдөг ч байдаг юм уу? Ó, а металлуудийг нэ а ерөнхийдөө үйл яг тийм шигтгэх юмнуудийг бол баг ерөн тэгээд тэр цаад түүнийхэн тэр юмд ингээд цогт нөгөөд тийм ер нь яввалсан дээр байдаг одоо чин ингээд нэг юм болор эмиг байлаа гэж үзэхэд эмийн тэр эмгийг зөөж хагаад одоо хорт тавдраар насварлаа гэхэд эйжен тэр залгаад явахад залгаад эйжен хорт тавдраар насураал дараагийнх нь тэр хүүхтэн охиныг тэр зөөхөд дахиад яг ингээд дамж явьж байгаа хаа яагад гэвэл тэр энерги нүрд тэрэн дэнд бас ингээд дамж явьж байгаа Аш өө бид төрч нөгөө энерги мэрэгчлдэнгүүд учраас энэ дэр бол ерөөс яг юунаас үүдэлт юу болох байгаад яагаад гэв нүгэдэг зүйлүүдийг бас юм анзаарчихс тайвдаг а басник одоо юу гэдэг нэг хэлэх юмста зүйл нь бол юу гэдэг гоо тэгэхээр одоо юу нөгөө амьд аххуудны гэр бүлийн зураг одоо ингээд ахуулж амжаагүй байсан юм а гэд сүлд ингээд нөгөө юм эвлүүлэг хийгээд ингээд зураг ингээд одоо өсгдсэн байдаг тэр бол юу ч юус нийлдэхгүй гэдэг. Яг гэвэл тухайн одоо тэр өдөрт өссөн хүн яг өнөөдрийн одоо юу гэдээ 11 сарын 18-ны өдөр тэр хүн энэ хорог юм биш байгаа нөхцөлд нүгэ амьд хүмүүстэйгээ цог нэг хорон зэт байдаггүй гэдэг бас ойлгох хэсэл байж ээдг. Тэг ерөнхийдөө бол яг ингэ гэдэг энэ хиймний одоо энэ нөлөөлөс үүдээд ерөнхийдөө бол нүгэ ажил үлийн доороотол ах ба амьдрал доороотол за дээр нь бол ота яг үгтэн сэтгэл зүйн хөвд бол доктор голж орж ирнэ. Одоо яг энэ сүнсийн өртөнд цөөс ирж нөлөөлж байгаа тэр хүний биед ямар нэг ота хий биет ота эзлээд авчихсны ота ар дээр үүсэх сэтгэл зүйн хямрал болон ян зүрийн ота энэ дараатлуудыг бол яг энэ шашныхын зан үйлэрл энийг янзлах хэвчтэй байдаг. За тийм мэдэж бол шашны дотор ч н ота зан үйлэг нэг хэсэг нь хийжээн нэг хэсэг нь бол ясуутхны ота хүн хүн байх хэвчтэй гэдэг лекс номлоодыг бол ингээд тавиад явадаг. Тэгэхээр яг нэг ном номлож байгаа ота тэг юм уус гоо тийм мэддэх хүн байсан гэсэн тэр хүнийс зөвлөгөө авъя гээд тэр хүн өөрөө яг энэ сүнсний ажлыг хийж үзээгүү тэр сүнсийг харж үзээгүү тэрнтэй харьцаж үзээгүү тэрнтэй ойлголцож үзээгүү тохиолдолд бол тэрний асуудалк бол бас яг шийдэж бас яг чадахгүй Тэгэхээр хамын гол нь одоо тэр нэг гоцаад явахгүй хас сүнс маань яг юунаас болоод гацаад байгаа юм. Хамын гол нь тэрнтэй ойлголцоод тэрний тэр одоо хүсэж байгаа хүсн нь яг юу вэ? Юунаас болоод ингээд болохоо байчиг үдик шалтгаг шалтгааныг нь олоод тэгэд санаагийн амраагад гол нь одоо чин цаа уугаад явчих жол цагийг нь уулгаад явуулахста хаол идэад явчих жол хоолныг нь идүүлээд явуулахста л ийм зүйлүүд байж байгаа. Тэгэхээр энийг л их саяг анхаарах хстай байдаг хүйлээ өнөөдөрас бид нэрлэх үйл аавч. За 7-р бүрийн баасан гарагаас яг энэ өнгийн чиглэлээр арт төмний мэдээлэл хэрэгтэй тань баярлалаа. Цааш таны зөвлөсд өндөрөөс өндөр хэмжилт хийж үзье. За гээл анхаарна төсөөлцөжтэй бас баярлалаа. Өзөргөттэй бид бүхний дөнгөд цай, чимэг самбүүгийн төвөнд дөрвөн ад ярилцаж та бүхний хэрэгтэй мэдээллүүдийг хүргэлээ. Таалагцсан гэдэгт ихээлттэй байна. Хэсэг хугацааны дараа кофе, цай нэвтрүүлэлэг үргэлжлэх хөрхлөнө.